Эх хотын төвд нэгэн цоошин тоглоомын төв үд хаалгаа нийлээ. Залуусын чөлөө цагийг зөв болгосон өнгөрөөхөд зориулж мазаалаа цахим ертөнц ажиллаж эхэллээ. Хамгийн сүүлийн үеийн хүчин чадал бүхий компьютер тоглоомын төвд та хамт олонтойгоо ирсэн нөхцөлд VIP өрөөнүүдэд сонголтоо хийн, тав тухтай нөхцөлд тоглох боломжтой. Сүүлийн үед интернет тоглоом сонирхогчдын анхаарлын төвд бүх тоглоомуудаас та сонголтоо ээж цоошин ертөнцөөр аялаарай. Спортын зөвхөн одоо PC тоглоомын газар дээрээс онцлог давуу талууд нь илүү юм цогц үйлчлэгийг үзүүлж байгаараа илүү онцлог таага. Бол манай компьютерууд яг сүүлийн үеийн график картууд нь маш одоо Монголд байгаа хамгийн өндөр график картуудтай компьютерууд ирж байгаа. Тэгээд та бүхэн бас хүссэн тоглоомоо манай төвд ирээд тоглох боломжтой. Байгууллагын хооронд зохион байгуулагдах тоглоомын тэмцээний уралдааныг мазаалаа төв зохион байгуулж байна. Тоглоомын төвд зөвхөн компьютер тоглоом гэлтгүй бильярд, ширээний теннис, ширээний хөл бөмбөг, оклос 3D тоглоомуд бий. Тэмээс та найз нөхдөдөө цагийг зөв боловсон хөгжөлтэй өнгөрөхийг хүсвэл мазаалаа төвийг сонгороо. Энд таны тав тухтай алжаал тайлах нөхцөлийг бүрдүүлж мини кафе ажиллаж амтад сууш ундаагаар үйлчлэнэ. Мазаалаа төв Монголд нэн ховордоод байгаа нэр нэгт мазаалаа байгуу хамгаалах хандвийн аян зарлах гэж байгаагаа мэд болгосон. Мазаалаа цахим ертөнц бүхий өргөний зүүн талд Корей Хаус рестораны урд байрлаж байна. Утас 99 10 52 70 99 29 36 23.